орж ирж байгаа. Тэгэхээр цаашдаа бид нэр одоо бас энэ хууль тогтоомжийн тухай өөрчлөлт хуулийн төслөөр бол энийг одоо сайжруулсан, энийг одоо зассан ийм хуулийн төсөл орж ирэх ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл дээр бас нэг тодруулах зүйл байгаа асуу гэж бодож байна. Тэгэхээр энэ хууль тогтоомжийн хэрэгжилтийн хяналт шинжилгээ хийхээр хийхийг одоо хасгаар оруулж ирсэн байгаа. Тэгэхээр хуулийн хэрэгжилтэнд хяналт шинжилгээ хийж байж бид нар цаашдаа одоо юу нь болж байна, юу нь болохгүй байна гэдгийг бол илүү тодорхой болгоно. Тэгэхээр энэ үндсэн дээр энэ хуулийг одоо шинжилж найруулах, эсвэл нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага үндслэлийг гаргаж ирдэг. А бид бас улсын хуралдах хяналт шалгалтын тухай хуулийг баталсан. Тэгээ энэ хууль чинь одоо хэрэгжих энэ одоо хүчин чадлыг бас сулруулсан байна уу гэж би харж байгаа учраас энэ дээр бас хууль санаачлагч тодруулж хариу өгөөч ээ гэж хүсэж байна. За нөгөө талаар бас улсын хурлын гишүүн өнөөдөр хуульд нэмэлт өөрчлөлт оруулж ирэх боломжгүй болгоцсон байна гэдгийг одоо гишүүд асуугаад байгаа учраас энэ дээр Нямбаатар сайт бас нэг тодорхой хариулж өгөхийг хүсэж байна. За дараагийн асуулт бол энэ төсөлд хуулийн төслийн танилцуулгыг товч болон дэлгэрэнгүй хийхээр ингээд тусгсан байгаа. Тэгээ хууль хэрэглэх явцад ойлгомжгүй байдал үүсээд одоо танилцуулганд дурдсан агуулгын тайлбарыг их сургуулж болгож ашиглана гэд орж ирсэн байгаа. Тэгээ бид нар улсын их хурлын хилцүүлгийн үед одоо байнгын хороо болоод энэ чуулганаар бид нар ингээд хилцээ зарчмын зөрүүтэй саналуд оруулж ирдэг. Энэ маань эргээд одоо протоколтой явдаг учраас энэ протоколоо үндэслэл болгож ашиглахгүй эргээд нөгөө бид нар дэлгэрэнгүй тайлангаа дэлгэрэнгүй тайлбараа одоо их сурулж олгоно гэд ороод ирсэн харагдахын. Тэгэхээр энэ одоо хангалт энэ одоо үнэхээр байж болох зүйл үү? Энэ дээр нэг тодруулж нэг хариу өгөөч. За нөгөө талаар бол дараагийн нэг асуулт бол улсын хурлаас энэ батлсан хуулиудын албан бус орчуулгыг хийх сан бүрдүүлэх талаар ингээд зохицуулт орсон байгаа. Тэгээ бид нар бол яг энэ хуулийг бол хуульд орсон заалт болгон хэрэгжээд явах учиртай. Тэгээд ер нь цаашдаа бид нар яг одоо энэ гадаад хэл орчуулгын талаар бас нэг өмнө нь байжгаад хэрэгжихэн болчихсон байсан. Тэгээ одоо дахиж эргэж орж ирж байгаа юм байна. Тэгэхээр гадаад хэлтэй хүн бол одоо ганц гадаад хэлтэй байхаасаа гадна одоо эргэцүү мэдлэгтэй байх шаардлагатай байдгаа. Тэгэхээр энэ бол одоо бүх салбарын яамдуудад энэ хуулийн албан бус орчуулга одоо хийгдэд явах боломж бүрдэж байгаа гэсэн үг үү? Энэ дээр нэг тодруулга авъя. Баярлалаа. За, гişгэгийн Нямбаатар сайд хариулна. Монгол Улсын Их Хурл соёрхон баталсан Монгол Улсын Засгийн газар, Америкийн Нэгдсэн Улсын Засгийн газар хоорондын ил тоотын хилцээр худалдаа хөрөнгө оруулалтын чиглэлээр хамтарч ажиллах энэ ил тоотын хилцээр батлагдаад бас тодорхой хугацаа өнгөрч байгаа. Харамсалтай нь ил тоотын хилцээрээр бид төлөөлсөн зарим үүргээ хэрэгжүүлж чадахгүй байгаагийн нэг нь энэ хөрөнгө оруулалт төсвийн хөрөнгө оруулалт санхүүгийн шинжтэй энэ төсөл хөтөлбөр хуулийн төслүүдийн орчуулгыг бид нар мэдээллийн нэгдсэн сайтад байршуулах энэ үүргээ үндсэндээ биелүүлж амжихгүй байгаа. Бид өмнөх одоо хуулийн төслүүдийг нөхөж орчуулах ийм ажлууд явагдаж байгаа. Тэгэхээр бид нар энэ хилцээр гадаад улсын өмнө хүлээсэн үүргээ хэрэгжүүлэхийн тулд цаашид төсөв санхүүгийн чиглэлтэй ийм хууль тогтоомжуудын төслийг өргөн барьж байгаа төсөл санаачлагч нь уг төслөө орчуулж легал инфодор байршуулж яхих үүргэжүүлж байгаа. За, өмнө нь батлуулсан хуулиудаа бид нар бас 3 жилийн дотор нөхөж энэ байршуулах замаар энэ ил тоотын хилцээр хэрэгжилтийг хангах нэг ийм арга замыг эрэлхийлсэн юм а гэдэг хэлэх гээ. Хоёр дахь нь сарын чимэг гүшүүний асуулт нь тэр хуулийн төслийн товч болон дэлгэрэнгүй танилцуулгыг энэ хуулийн төсөлтөйгөө ингээд оруулж иржээ яа. Өөрөөр хэлбэл хуулийн төслийг хилцэх явцад утга агуулгыг нэг мөр ойлгох, хийдэл давхардлыг ялгаж салгаж ойлгох ийм агуулгатай нэгдүгээр хууль бүтээх шатанд ашиглая. А дараа нь хуулийг баталсны дараа үндсүүлийн цэцэд маргаан хань шийдвэрлэх ажиллагаа. За, бусад одоо энэ хуулийн хэрэгжилттэй холбоотой ийм асуудлууд үүссэн тохиолдолд нөгөө хуулийн товч болон дэлгэрэнгүй танилцуулгуудаа дараа нь нэг мөр ойлгох, их сурулж болгож ашиглажээ гэдэг ийм агуулгууд. Энэ олон улсад олон улсын туршлагаар энэ гадны улс орнуудад ийм байдгаа. За, саяны гишүүдийн бүгднгийнх нь одоо сая үг хэлсэн шүүмжлэлтэй үг хэлсэн гишүүдийн үгэнээр би нэг л тайлбарлах гэсэн юм. Бид нар энэ хүрээ хязгаар дээр 3 зүйлийг л өргөжүүлж оруулж ирсэн. Тэрнээс
сая одоо мөнх хотын гишүүний хэлж байгаа шиг Тэмүүлэн гишүүний хэлж байгаа шиг бүгдийн их хурд өөрлөгөө өргөжүүлсэн зүйл ерөөсөй байхгүй. Манай Тэмүүлэн гишүүн хууль санаачлах эрхийн хүрээ хязгаар хууль тогтоох эрх мэдэл хоёрынхоо заагийг бас ялахгүйгээр сая ярьж байна л да. Энэ одоогийн энэ хүчин төгөлдөр үйлчилж байгаа улсын хурлын тухай хуулийн 38 дугаар зүйлийн 3 дахь хэсэгт өмч, татвар, эрүү, иргэн, захиргаа, зөрчил зэрэг ингээд хуулиудынхаа бүх хүрээ хязгаар тэгээ төлөвлөлтийн бүх хүч хөдөлгөөнүүдийг засгийн газар санаачлаа гэсэн байна. Тэгэхээр өмч гэдэг ойлголт нь бид нар газар гэдэг ухагтууныг ерөөсөө ялгаж ойлгож болохгүй гэдээ одоо газрын багц зүйлэр бид нар ингээд шийдэд явж байгаа. Татврын бодлого гэдэгт нийгмийн даатгалын тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хууль чинь хамтдаа жил болгон татврын төсвийн тухай хуультайгаа хамтдаа батлагддаг зүйл. Энд ерөөсө хоёр зүйл дээр онцолж их акцент өгч болно. Тэр нь боловсролын бодлого, засгийн газар энэ хөгжлийн бодлогынхоо хуультай уялдуулж явах уу? Аа, юуны гамшигын эрсдлийг бууруулах чиглэлийн хоёр зүйлийг хамтдаа барьж явах уу гэдэг зүйл байгаа. Гуравдугаар нь мөнх бат гишүүн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлыг наан чинь бичээгүй байна гэдэг ч байгаа. Тэгэхээр анхдагч болон шинчилсэн найруулгын төслийг засгийн газар санаачлаа гэдээ бид нар энэ хуулийг дагаж мөрдөд одоо 2 жил гаран явчихж байгаа. Хоёрдугаар төр 38-ын 4 дээр энэ зүйл заасан зарчмыг баримтлан хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг хуулиар тогтоож болно гэд их хурлын тухай хуульчилж өгсөн. Тэгэхээр энэ дээр засгийн газар өөр дээр ачаа нэмж овоолох одоо эрх мэдлээ нэмэгдүүлэх тухай ойлголт байхгүй. Сая Тэмүүлэн бол одоо яг зүгээр улс төр ойр тгийгээгүй хиймээр санагдсан байгаа үз. Монгол улсын их хурл засгийн газар гэдэг нийт За Бацхын сарын чимэг шүүн тодруулсан 1 минут. Тэгэхээр хууль хэрэглэх явцад энэ ойлгомжгүй байдал үүсвэл энэ танилцуулганд дурдсан агуулгын тайлбарыг их сурвалж болгон ашиглаж болно гэж орж ирсэн байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар улсын хурлын хилцүүлгийн явцад энэ байнгын ороогоор яг энэ саналаар тухайн зүйл заалт өөрчлөгдвөл одоо яах юм бэ гэж л асуугаад байгаа. Эн чинь угаасаа улсын их хурл байнгын ороогоо яг протоколоор явдаг учраас улсын их хурлын энэ протоколыг үндэслэл болгоо явчих болохгүй юу гэж асууж байна. Дорж төрмийн салбарын 83 За сарын чимэг шүний асуултанд нэмэлтээр хариулъя. Энэхүү дэлгэрэнгүй танилцуулга болон товч танилцуулгын асуудлыг тодруулж хэ хүслээ. Тэгэхээр хуулийн төсөл дээр бол яг ерөнхийдөө хуулийн төслийн дэлгэрэнгүй танилцуулгыг бол энэ төслийн хилцэх явцад бол хэрэглэж болно. Гэхдээ энэ бол албан ёсны тайлбар болохгүй гэдээ орсон байгаа. Өөрөөр хэлбэл шүүхтэр очоод энэ бол албан ёсны тайлбар бол болохгүй. Харин хуулийн төслийг хилцүүлэх явцад холбогдох байнгын орон дээр зарчмын зөрүүдээс санал гараад тэр дэмжиж байгаа тохиол холбогдох байнгын орон тэр тухайн одоо оруулсан өөрчлөлтөө бас тайлбарлах, дэлгэрэнгүй тайлбарыг хийх ийм бас үүрэгтэй байхаар үйлс ороод ирч. Ерөнхийдөө энэ дэлгэрэнгүй тайлбар танилцуулгын гол одоо бас очилбөдөл нь бол анхнаасаа яг нь хуулийн төслийг боловсруулахдаа ямар зорилгоор, ямар практик шаардлагад үндэслэж энэ одоо тий зохицуултыг оруулж ирсэн юм бэ гэдгийг анхаас нь тайлбарлаж өгч орохороо энэ хуулийн нөө таны ах үндсэн асуудал нөө чанартай хуулаа хийя гэдэг бүх одоо заалтууд нь хоорондоо За лавгийн мөнх батар гэж шүү. За Монгол Улсын Засгийн газраас хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг оруулж ирсэн. Энэ хуулийн төслийг бас олон талаас нь нухацтай одоо хэлцэх